Сайн байцгаана уу? Цагаан эмнэлгийн нийгмийн эрүүл мэндийн мэргэжилтэн буйш байна. За, эмэгтэйчүүд маань өтрөөний яхан онцлогоо болон өтрөөний өнгөт дураа хоёрыг ялгахгүй нэг шинжилгээ гэж ойлгоод байдаг. Энэ хоёр шинжилгээ за хоёр өөр төрлөөр хийгддэг, хоёр өөр шинжилгээ байгаа. За, энэ хоёр шинжилгээний ялгааг нь тайлбарлая. За, энэ эмэгтэйчүүдэд маань нөхөн үржгүй эргэтэн харагдаж байна. За, умаа хүзүү, үтрээ, өндгөвч, умаа, за гуурсан хоолой зэрэг нь харагдаж байгаа. За, үтрээний яхан нь болохоор умаа хүзүүнээс дээш хэсэг буюу өндгөвч, умаа, гуурсан хоолойныхоо эмгэг өөрчлөлтийг за хэт авиан тусламжтайгаар томруулж хардаг. Үтрээний өнгөт дур нь болохоор умаа хүзүү болон үтрээнд байгаа эмгэг өөрчлөлтийг за тусгай бичил харуураар томруулж хардаг. Эмэгтэйчүүдийн дунд түгээмэл тохиолддог умаа хүзүүний хавдар болон умаа хүзүүний жинхэнэ болон хуурамч шархлаад эмгэг өөрчлөлтүүдийг за тусгай бичил харуураар томруулж хардаг шинжилгээ байгаа. Умаа хүзүүний өөрчлөлтийг за амжилтгүй удаа явбал хавдар шилжих эрсдэлтэй тул эмэгтэйчүүд та бүхэн минь урьдчилан сэргийлэх үзлэгт хамрагдаж хэвшээрэй.